өдрийнхөө энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За та бүхнийгээ сайн байгаа гэдэгт маш их итгэлтэй байна. За жижиг өнөөдөр шилдэггүй яг одоо нэгэн сонирхолтой хүнийг тусах гэж байна. Та нар хин гэдгийг угаасаа надаар хилүүлдэггүй мэдж байгаа. Энэ гарчиг дээр байгаачлан зарим нэгэн TikTok домог хүн ирчээд одоо намайг дуудаад аммау гэд байна. Тэгээ бүгдээрээ очиод аваад гэтээ яг TikTok домог яг тэр хүн дээ биш надаа яг Монголоос юу ирж байгаа гэдэгт байгаа юм л да. Мохотэ удаа тавсаа. За бүдээ одоо шүр онгосны буудлыг явчих. Тэгээд бид яг гарахад бэлэн болчихсон. Тэгээд дүүдээ хаал хийсэн. Яс замдаа ядарч байгаах гэж одоо хөлтэй шүл хийлээ. Тэгээд ирчээд өөрөө цааш та хаалаа хийний ахдлаа. За тэгээд гарахад бэлэн болцсон чинь гэртээ одоо юу хийгээд ах вэ? Угаасаа цаг аль хэдийн одоо оройны 7 болцсон байна. Тэгэхээр хого аваад гарахгүй бол манай гэрийн хог үрчээ. Оо! Энэ гэртээ fashion dog юм байна. Fashion dog шинээр өнөөдөр чинь fashion dog юм нэг шүү дээ. За, fashion dog-ын гоё юм ирсэн байх шүү. Өнөөдөр чи яасан нүгдүүлээ нөгөө нэг. Оо ямар хүн юм бэ? Нара ин камерцэг. Өнөөдөр чи яасан нөгөө нэг дашны балж юм өдөр өдөр үйлхгүй. Яна энэ дутсан юм уу гэх гайгүй. Ямар том хайрцаг байна. За за. Хөөе. Юм уу хайрцаг хайрцаг хараа задлах юм. Дүүг авах юм гэхгүй хамгийн маа задлах шүү дээ. За ирээд задлахаас чамайг. Өө мөр санд мэд л явж. За за. Манайха очиад уулзах байл. Амар удаан хүлээсэн. Хүн чинь бас ингээд нөө нэг хоёулаа байж хагаад хичнээн ингээл нөө нэг хичтүү хоёр хоорондоо муудалцал чи ёо би ёо гэдэг байсан ч гэсэн яг ингээд хажуунаас яваад өгсөн чи яг нэг сар марын дараа бүр амар сандын юм дэхүү би бүр нөө дүүгээ яв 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 гэд явуулсан чи надад үгүй ээ за ири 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 гин нэг нөө нэг хогийн юм шиг хэлээ хүмүүс маск зүгэж гэдэгсэн маск миний цүнх дотор байгаа. Оо энэ цүнхээр амар хөөрхөн цүнх байгаа. Энэ цүнхийг нөгөө Instagram дээр байдаг онлайн 114 шоп мэн явуулсан. Монголоос. Гээд баярлалаа 114-дөө. Үний хувьд ч гэсэн гайг өөр гой гой цүнхнүүдийн сонголт бол амар их байт юм байлээ. За тэгээд ёо шууд масхат чи тэр. Түүтер очиж замар бас бензаахгүй бол газ дууссан байгаа. Надад миний маск байгаа шүү. Тэр нүхтэй санаа зовоорой. Санитол бас машин дотор байгаа. Тэр нүхтэй санаа зовоорой. Сонгосны будал дээр ирсэн шүү. Манай дүү бас бууцсан гинэ. Тэгээд одоо гайлаар гарах гэж байна. Тэр машин амартаач парклчлаа удаж магадгүй гэд. Тэгээд очиод тачаа мачааг ин аваад төрүүлээд бараг би хонгостоос бууж байгаа юм шиг хүлээж яхас. Hi. Чи чи ямар амир? Аа, ямар зү юм үзе. Монгол явцсан биш үст амир одоо тэрсэн байж штэ. Маскын дотор. Ай ай. Тэ чи нам онд хагаад хэлээ дээ. Яй. Welcome back. TikTok domo person welcome back. Victor Secret-ийн хавиг өгдөш цаа. Чи дандаа ягаад ингэж аа, шинэ өргөвч юм зүтчихээ. Нүгүүд. Ямар бэлэг? Надаа өгч байгаа юм уу? Ахаа. Really? Oh my god. Надаа шууд бэлэгтэй ирж байна. Багаучи. Юу юм? Зөгийн бат. Яа за come on. Онгоцоос авсан зөгийн бат надаа өгөөс. Оо манай тийш мөр ямар амар хүчтэй. Оо манай тийш мөр ямар амар хүчтэй. Я 7 өнгөж онгоцны бүдрээс одоо 10 өнгөрөөд гэртээ ирч байгаа юм байна. Юу вэ? 10 билүү? Think so. Hallelujah. Hallelujah. Одоо гараа чимдама задлаа. Гой гой юм зөндөө явуулсан гэсэн надаа. Хүмүүсээс зөндөө гой бэлэг ирсэн гэсэн надаа. Бэлэг явуулсан бүх хүмүүстээ маш их баярлаа. Тийж тийж ярьдаг бол яг хаана ядраа гэдэг. Тэ нэрээ
орсон чинь бас нөө юу ах юм биш нэ. Наа гарахд байсан нөө Fashion Nova-гийн хайрцаг өнөөдөр ч үнэхээр балчин нам даштамтай өдөр. Мөнөөсөө муу юм аа. Хай. Хүмүүс чамаг нүүр амаа нуугаад ядаргаатай ингэсэн шүү дээ. 5 minutes later. Тэгээ таарсан байсан болохоос Хөөе наатаа их хөөе. Хүн бүхдийн өнөөдөр янзалж байгаа ч юм. Тэгээ чимнаамдаа чи зөндөө болго хувцас хийгээд дээ. Чинэн байгаа юм байна. Ядаргаатай нас. Чинэн байгаа юм. Байгаа. Хэнийг? Чимнаа. Би яах вэ чи чимдаан дах хувцсыг оролдтой өөрөө хувцсан битүү гэж чи. Нэ. Донгс. Донгс дурши долгоны жазагаар. Одоо юуны цаг вэ? Чилэг биш эвчлэг шээ. Чимдама задлах цаг. Оо! Энийг арда. Үгүй хаасаа дэ нэмэр өсөж ирсэн инэ чаавс нөгөө сэндвич вэндвич идээд өсөлтэй юм байна. Хүч ямар давгүй гэр зүйтсэн. Аа нөгөө хүчин гэртэй хэвэр байгаа юм. Дөвөө эрэнгүүт зүр дээрэмч гэдэг бүх юм. За одоо ингэ гэрлээ бэлэн болгосон. Тэ нөгөө утас барьдаг ба бэлэн болгосон. Одоо чим да мө зөдлөх цаг. Let's go. Yes, I'm so happy. Чага хүмүүс юм задлах чи ямар гоё юм бэ? За хайч. Ханаас нэхлээ. За энэ имэ нэ маань юм уу? За хамгийн томоос нэхлэгээ. За чи төвдөө цаашаа байж. Ямар амар скотч. Йоо амар бүндэ. I love it. Зя тав юм уу? Рам та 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 ра та. Яй. Let me see. За энэ бол бүтэлд ирэв юм байна. Энэ манай бэр ихч бүгдийн хувьд энэ ч нэг хэсэг тийм. Тийм шүү дээ. Оо чи чи ямар гоё гоо. Манай Монголоос загварлаг юм уу амар их ирнэ тий. Энэ ара ийм бүтэл юм. Бороотой үйлрэлт өмсүүлэл тасархай байл. За. Дээн. Наач тэнэ хоо. Шинхэ миний хамаа. Чиний хамаа би ийм томыг өмсөхгүй шүү дээ. Ийм ямар ч юм яа гэдэг юм бэ? Чи чацраан хаас үтээтэй. Шарра доктор. Тэгээ чацраан. Чацраан. За, энэ өвөл ханаа төрхгүй нэ. Тэгээд красис. Красис тайм гоо юм шүү дээ. Гоё шүү дээ. Нүдний тусаагаар юм байна тий? Би нүдний тусаагаар монсоос чагсан байхгүй юу? А тийм байна.
Oh my gosh, та нар хэрвээ Монгол яваад энэ нөгөө нэг base prime гэж ярьдаг штэ нөгөө нүрэнд хамгийн түрүүнд түрхтэй эка base а нөгөөх нь болохоор зүгээр primer тэгэхээр тусаа түрхчээд араас нь энэ makeup base эсвэл нөгөө нэг primer эдрийг ингээд түрхэх юм бол амар гоё а нөгөө бодгийг удаан хадгалдаг. Наач миний оо идара нэтүүд нэн K-pop нэн. Oh my god, I'm so ready! Yon! Yon! Oh my god! Oh. I love them! Hey, Marta. Summer! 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 Yon! Cheeks! Summer! Summer! Я энийг үстэр миний юм байгаа гэсэн. За энэ юу юм? Мөлт. Биний залуус энэ надад өгсөн биз дээ. Хоёр мөлт. Яагаад хоёр бүгөө вэ хоёр? Одоо юу вэ? Энэ очоно. Энэ очоно. Энэ нөгөө нэг бицаамоо гэдэг нэг ундаа байдаг шээ юм баг байхад тэнтэй амар ажиллах. Oh my gosh, so good. Ямар гоё юм бэ? Энэ самар чам мөлтөй таарах шээ. Оо, энэ юу байгаа гэдэг чинь танаар. Самар. Оо, самар байна. За энэ манад үгүй хэлдэг нүүрнийх нь үгүй байх шиг байна. Энэ юу юм? Энэ юу юм? Мамине орж ирсэн аа. Миний нэг үний юм уу хоёр үний юм уу? Яагаад нэг үнийхээ яваачаа? Энд дотор нэг хүн нэг юм байна. Аа юу юм бол? Би орны ганцаар онд байна. Миний шинэ юм байна. Ачаа яриад байна. Сайн ба хог юм байгаа гэж миний нэг гэсэн үгтэй. I love you my whole. Энэ дэжэс шинж. Hydrating balance. Энэ нэг юм гоё юм бэ. Энэ дэжэс тасуна. Наад юм дэхөө. Oh my gosh, smells so good. Ямар гоё юм штэ юм бэ. Наач Монголоос ирсэн бүх юм гоё санагдана бай. За энэ нэгээ дод юм атал заяо. Энийг аав заяо. За энэ бас чиний утсан тий. Аа. За энэ ой миний хаш а наачаа миний хаш авсан аа тийм үү тэгтээ олон дүн таарсаа гэдэг аа ингэ дотор олц аа дандар мөдэн шитгэнэстэй за дахиад самар ёо хоёроос самраар дутхгүй нэ зав хүлээх төл ш тийм л тэгтээ баг хоёр нь манах аа нэг үстэй я оо энэ чиний өнгөртэй басан те аа хүлхэн гинэ оо шарт тусан ш тэгээ ийм шарт тус гарсан юм биш манаха сарлагны шарт тус юм Өвч зүгээр саллаа шиг үсгэнэ. Саллаа юм шиг. Одоо нэг онлайн шоп дараач тий. Би танаас ингэ хэлээд байгаас нэг ганчина онлайн шоп, онлайн 114 шоп гэж байгаа шээ онлайн шоп. Тэгээд дахиад нэг аймаг гоё онлайн шоп бидэх байхгүй юу? Мэрэм гээд нэртэй, мадам гээд нэртэй. Тэндээс ингээд явуулсан ингээд бас бодлоо бай надад дүүгтэйг өмсөөрөө гээд явуулсан. Мадам онлайн шоп дээр гол бидээ явуулсан маш их баярлаа. Тэгээд ээ энэ дараа цагаан жэритэн байна. Аа тэгээд улаан хөргөн томтэн байна. Судалны чи аль нь ах вэ? Цагаан. Цагаан ээ. Чи өндрийн чи цагаан өндөр улам том болохгүй юу? Онго. Чи арай нэг жоохон муу шиг ядаргаатай ажтай жийм нэг ахтай. Улаан болохгүй. Та муу шиг ядаргаатай ажтай. Тэгээд түүний улааны нам том ажи цагаан ээ. Баярлаа мадам. Оо энэ бас мадам яах вэ? Энэ нэг даний. Oh my god! Ooh, ямар яг энэ зүг үү нэг хартаа. Йоо, мадам онлайн шопта маш их баяртай юм гоё юм. Явуусан. Йоо, чи ямар хөөрхөн юм бэ? Хөө дахин нэг билүү бай. Юу юм? Надаа юм уу? Юу юм? Надад би. Аа, за. Одоо хаа. Ой, надад тийм юм биш. Ой, надад.
Энэ дотор яг надад зориул юм бичтэй гэж. Дотор зэнэ. Миний зүг. Одоо чи чиний хүмүү. Наа чи яагаад тийм зүггүй? Энэ зүгийг бас модерн онлайн шоп өгсөн гэсэн. Энэ бүр яг гоё ээлг нарийн харуулчи. Өө төрөөш тэгээ. Дээ. Энэ харуулчи. Чаа тайм. Чи хүмүүст харуулльтай ганцаараа тэгээд байгаа юм. Oh my god, what is this? Wow, манай ээж нь дотор хүчийг сайн чигчээд. Оо тийш тээ, наач. Oh my god, ямар хөөрхөн бүтвэ. Энийг бас мадам ус гэсэн үү? Мадам онлайн шопто маш их баярлалаа. Ямар хөөрхөн юм бэ? Тавхынчсан Instagram руу нараа сонирхоод үзэрэй. Мадам онлайн шоп гэдэг аим гой гой бараатай дэлгүүр байх юм бэлээ. Тэгээ би энэ зөв Монголд очиж чадаагүй болохоор өөртөө хамтарч чадаагүй. Гэтэ ингээд аим гой сэтгэл гаргаад наашаага юм уусан маш их баярлалаа. Аа, амшиг. Тэгээ би тоо өнсөж өгөхгүй. Яа, яг миний гоцтой цааш. Оо. Yeah. Look at that. Энэ ямар гоё өвтөх юм бэ? Энэ доор нэг уламжт ирсүүл бол гайгүй юм байна. Nice. Баялаа. За, өөр юу вэ? Энэ юу вэ? Миний нүний foam cleanser гэж байна тийм үү? Хүсэл цай байна. Үнхээр багчин намт ашлахтай өдөр мөнөөсөө мөн юм байна. Nice! Ай, ди, бам, бам! Oh my god! Яны джем гүй, энийг нь гүй, гүй, хамрын эдээс надаа арцугал мэд заханаа. Мэд бүү, надаа чин болохаа. Хамрын эдээ ашлас. Наачлаа хамрын эдээ юу, хүрчнээр наахнаа. Үү, хүрчнээр наахнаа, тэр нүн дэлхийн энергийн дүгүйж ярдаг штэ маан дорнгой байдад байдаг штэ. Тэ, дорнгой. Тинт байдаг. Ой, тинт биш дарам гай дээ. Дарам гай байдаг. Excuse me. Ой, энэ нэр өмнөчлөг дээр миний нэг Oh my god. Ямар олон хүмүүс юм бэ тийм. Хөө би бүр тэрий хараг. Би дахиж тэгж хэлэхгүй мэдвэ. Би зүгээр ахнаа. Баярлалаа ачаа. Гоё юм яасан байна. Маш сайн. Тэгээ зөнгөө олон маас энэ хийний хай. Охноо гинэ. Үу! Надаа хурцэрч. Манай гэр бүл намайг охноо гэж дууддаг. Нөгөө гэр болгоны тийм улаанаа охноо мөхтөө гэдэг амир нэр өгдөг штэ. Яжил яг хэр надад таарсан. Охноо гэдэг. Наад чинь. Тэгэхээр таатай боо юу гэсэн. Тэгээ үгүй ээ. Найс. Таатай баха. Тийм үү. Гур дэтийн өмсөд үзчихлээ. Улаан юм аа. Энэ энэ жил ч удаа улаан юм би амир өмсөд байгаа штэ. Энэ баг зүгээр таарчлаа ш надаа. За за. Зүйл. Жижигэн битээ болохоор амар юм уу? Дээ. Согач. Би халтуу шахах юм. За ингээд гой. Юу юм? Йогурт юм уу? Юу юм шиг байна? Йогурт юм шиг мэдтгүй юм уу? Мэдтгүй шүү дээ. Монгол. Йой, ахын. Бэтжэн яах нь? Аа, за ингээд манай бичлэгийг үзсэн, манай TikTok томгийн гэртээ ихий үзсэн, энэ хүн бичлэгийг үзсэн та бүдээ маш их баярлалаа. Зүг байгаа штэ, дараа дараа. Яцгаа. Дараагийн бичлэгүүд нь юу авах вэ гэх юм бол би Fresh Now-гийнхаа гой гой хувцсуудыг бүгдэнгээ задч үзүүлэх болно. Тэгээд энэ удаагийн бичлэгээс амар гоё басан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд та бүгд маш их хайртай шүү. Гоё бол. Манай яах вэ? Би шатаа чимээгүй цаашаа жий. Манай TikTok томгийн гэрээ бид хоёр удахгүй TikTok-д comeback хийж. Тэгээд манайхаа Artyany жижиг YouTube channel дээр subscribe дараа бити мартаарай. Бид хоёрыг аль алиныг TikTok дээр дагаарай, Instagram дээр дагцгаагаарай. Тэгээд bye. Хөөе. Өчи ирээд юм хэлтэй нааш та. Би юм хэлсэн. Баштай баштай хэлтэй нааш та. Ёо, би ч би амар тий цагтай шүү дээ. Анишгээл байл та. Та энд яваа утсан чи би онцор ирээдгүй. Oh my god. Миний үг хэлээрэй. Баяртай бид хоёр TikTok дээр удахгүй comeback хийнэ.